үеэс эхэлсэн гэж үздэг. Европын улсуудаас хамгийн анх 1749 онд Швед улс хүн амаар толсон бол Дани, Итали зэрэг улс 18-р зууны сүүлд Америкийн нэгдсэн улс 1790 онд хүн амын тооллого хийж байжээ. Харин Англи улс хүн амынхаа хамгийн анхны тооллогыг 1801 онд хийсэн байна. Америкийн нэгдсэн улсын хувьд гэвэл 1797 онд хүн амын тооллого явуулах аргачлалдаан дэвшил дөөршилт хийж хүн амынхаа тооллогыг 10 жил тутам явуулж байх заалтыг үндсэн хуулиндаа тусгаж өгсөн нь хожим дэлхийн нийтээрээ хүн амын тооллогыг 10 жил тутамд явуулж улмаар олон жилийн харьцуулт хийхэд дөхмтэй болгожээ. Мөн 18-р зууны сүүлээс хүн амын тооллогоор дан ганц хүн амаан тооллого бас байршил, нас хүйс, гэрлэлтийн байдал, ажил эрхлэлт, эрхэлдэг ажлын төрөл, бичиг үсгийн мэдлэг зэрэг бусад олон төрлийн мэдээллийг дэлгэрэнгүй асууж хэлснээ нь ихээхэн үр дүнд хүргэжээ. Азийн орнуудаас энтхэд анх удаа 1872 онд, харин Австрали 1881 онд хүн амын нэгдсэн тооллого явуулж байсан бол нэлээд улс орон 20-р зууны эхнээс тооллого явуулж эхэлжээ. оны 1-р сарын 3-нд Монгол улсын хүн ам орон сууцны улсын ээлжит болон завсрын тооллогыг зохион байгуулж явуулахтай холбогдсон харилцааг зохицуулах зорилгоор энэ өдөр улсын их хурл хүн ам орон сууцны тооллогын тухай хуулийг баталсан байна. Хүн ам орон сууцны тооллогын тухай хууль тогтоомж нь Монгол улсын үндсэн хууль, статистикийн тухай хууль, архивийн тухай хууль, байгууллагын нууцын тухай хууль, хувь хүний нууцын тухай болон тэдгээртэй нийцүүлэн гаргасан хууль тогтоомжийн бусад актаас бүрддэг байна. Монгол улсын хүн ам орон сууцны тооллогын тухай хуулийн 17-р зүйл. Тооллого зохион байгуулж явуулахад иргэдийн хүлээх үүрэг. 17-1. Тооллогод иргэд дор дурдсан үүрэгтэй оролцоно. 17-1-1. Тооллогын асуулгад үнэн зөв бүрэн хариулт өгөх. 17-1-2. Тооллогын ажилтныг байр орон сууцандаа нэвтрүүлэх. 17-1-3. Тооллогод хамрагдсан тухай баримт бичиг тооллогын ажилтнаас авах. За, ер нь ийм өргөн дэлгэр уудам нутгаар хүн ам харьцан гүйцэн манай орны хувьд бол хүн амын тооллогыг тодорхой хугацаанд явуулах бол шаардлага бол байдаг. Тооллогын ажилд бол Монгол улсын иргэд өөрсдөө хамгийн нэн төрөнд хамрагдаж үнэн зөв мэдээлэл өгөх шаардлагатай. 2-р бүх шатны төр захиргааны байгууллагууд бол санаачлагтай ажиллах ёстой. За, тооллогын ажилтнуудаар бол 30,000 хүн ажиллана. За, төрийн захиргааны байгууллагууд дотроос бол бас төрийн 3 ямбал нэлээд өмөрг оролтоо оролцсон. За, гадаад харилцааны ямбал бол энэ гадаад ажиллаж амьдарч байгаа монголчуудыг энэ тооллогод хамруулах ажлыг хариуцсан байгуулна. За, батлан хамгаалах ямбал бол батлан хамгаалахын системд байгаа одоо байлдагч. За, хүмүүсээ бол тооллогод хамруулах юм үүрэг хүлээж байгаа. За, хууль зүйн дотоод хэргийн яам бол дотоодын цэрэг болоод одоо хожи хоригдож байгаа ялтан, сэжигтэн энэ хүмүүсийг бол тооллогод хамруулах ийм одоо үүргийг бол хуулиар хүлээж байгаа.